Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны сургууль. Монгол Улсын их сургуульд байгаль, нийгэм, хүмүүнлэгийн суурь шинжлэх ухааны салбаруудын хөгжиж ирсэн уламжлал, эрдмийн чадвар туршлагад тулгуурлан дэлхийн тэргуулийн их сургуулиудын загвар хөгжлийн чиг хандлагад нийцүүлэн шинжлэх ухааны сургуулийг 2013 онд байгуулсан. Шинжлэх ухааны сургууль бол Монгол Улсын их сургуулийн бүрэлдэхүүн 5 сургуулийн нэг. Энэ сургууль бол багшийн тоо, оюутны тоо, явуулж байгаа сургууль судалгааны үйл ажиллагаа, за энд хамарч байгаа хөтөлбөрийн тоогоороо энэ бүрэлдэхүүний 5 сургуулийн дотор одоо хамгийн том бөгөөд сүүлийн хэдэн жил Монгол Улсын их сургууль дээр хэрэгжиж байгаа либерал арт зарчмыг сонгодог утгаар нь хэрэгжүүлж байгаа онцлогтой сургууль юм аа. Шинжлэх ухааны сургуулийн хувьд байгаль, нийгэм, хүмүүнлэгийн шинжлэх ухааны 3 том салбарт хуваагдсан тус үрдээ тэнхим нэгжүүдийг багтаасан ийм онцлогтой бүтэц. За өнөөдөр манай сургуульд мэргэжлийн 19 тэнхим нэг төвтэй сургууль судалгааны үйл ажиллагааг явуулж байна. За манай хамт олон зөвхөн Монгол Улсын их сургуульд болоод Монгол улсад дэд боловсролтой болсон хүчин бэлтгэхийн зэрэгцээ судалгааны их сургууль болох энэ Монгол Улсын их сургуулийн стратеги төлөвлөлтийг хэрэгжүүлэхэд онцгой үүрэгтэй ажилладаг. Өөрөөр хэлбэл байгаль, нийгэм, хүмүүнлэгийн шинжлэх ухааны салбар чиглэлүүдээр манай эрдэмтэн судлаачдын бүтээсэн, зохиосон, гаргасан эрдэм хэлгээний бүтээл, нэгсэдүүд, зохиол, өгүүллүүд олон улсын мэргэжлийн нэр хүндтэй сэтгүүл, цувралуудад хэвлэгдэн гарч байгаа нь бидний бас зөв ёсны бахархлыг хүлээдэг юм аа. Цаашиж бид нар шинжлэх ухааны сургууль Монгол улстай төдийгүй Монгол улсаар авгалсан дэлхийн одоо ихтэй сургууль эрдэм хэлгээний байгууллагын дунд нэр хүндтэй байр суурийг эзлэхийн төлөө бид хичээн ажиллаж байна. Тус сургууль нь суурь шинжлэх ухааны олон чиглэлээр судалгаа, сургалт эрхэлдэг томоохон төв болохын хувьд ирээдүйд судалгааны их сургууль болон хөгжих Монгол Улсын их сургуулийн эрхэм зорилго, стратеги төлөвлөгөөг хэрэгжүүлэхэд ихээхэн чухал үүрэгтэй. Одоогийн байдлаар тус сургууль шинжлэх ухааны суурь чиглэлүүдээр сургалт, судалгааны ажил эрхлэн явуулдаг мэргэжлийн 19 тэнхимд 470 гаруй багш, 90 орчим ажилтан, бакалаврын төвчний 9200 гаруй оюутан, агсан төвчний 1900 гаруй сурвалжлагчтайгаар үйл ажиллагаа явуулж 36 багц хөтөлбөрөөр бакалаврын, 41 хөтөлбөрөөр магистрийн, 24 хөтөлбөрөөр докторийн сургалт эрхэлж байна. Шинжлэх ухааны сургуульд сурснаар оюутан та гүн гүнзгий мэдлэг, олон талын чадвар эзэмшиж, бүтээлчээр сэтгэх, асуудал шийдвэрлэх аргад суралцсан. Шинжлэх ухааны олон чиглэлээр үр дүнтэй суралцах орчин нөхцлөөр хангагдана. Профессор багш судлаачдын өдөрдөн гүйцэтгэж байгаа судалгааны төсөл хөтөлбөрт оролцсон ажиллах боломжоор хангагдана. Суралцах хөтөлбөрөө өөрөө сонгож бүрдүүлэх замаар бие даан суралцах орчин нөхцлөөр хангагдана. Тус сургуулийг төгсөгчид шинжлэх ухаан, соёл, боловсрол, улс төр, эдийн засаг, аж үйлдвэр, уул уурхай зэрэг олон салбарт амжилттай ажиллаж байна. Тус сургууль суралцсанаар танд өөрийгөө нээгэн хөгжүүлэх, шинжлэх ухааны шинэлэг мэдээлэл, гүн гүнзгий мэдлэг эзэмшиж, олон талын чадвар бүхий мэргэжилтэн болж бэлтгэгдэх боломж бүрдэх болно. За Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны салбарын нийгмийн ухааны салбар нь бол 1947 онд байгуулагдсан. За өдгөө 6 тэнхим 80 гаруй багш, за 1500-аад оюутан, магистрант, докторантууд суралцж байдаг. За манай улс төр судлал, сэтгэл судлал, сэтгүүл зүй, олон нийтийн харилцаа, социолог, нийгмийн ажил, эдийн засаг, антрополог, археолог гэсэн ийм одоо тэнхимүүд хөтөлбөрүүдэд хэрэгжүүлж ажиллаж байна. Манай одоо хөтөлбөрүүдийн бэлтгэж байгаа гол зорилго бол мэдээж одоо орчин үеийн зах зээлийн арчилсан нээлттэй нийгмийн тогтолцоонд нийгмийн салбарын чиглэлийн одоо мэргэжлүүдийг бэлтгэхэд оршиж байгаа. За бид бол орчин үеийн өрнөдийн онол үзэл баримтлал дүүжлэн Монголын нийгмийнхаа өөрийн онцлогт одоо нийцүүлж сургалт судалгаа одоо явуулдаг. За энэ чиглэлээр бол манай оюутнууд бол нэлээд одоо сайн чанарын мэдлэг чадварыг эзэмшиж төгсдөг гэдэгт одоо итгэлтэй байна. Антрополог, археологийн тэнхим, боловсрол, сэтгэл судлалын тэнхим, социолог, нийгмийн ажлын тэнхим, сэтгүүл зүй, олон нийтийн харилцааны тэнхим, улс төр судлалын тэнхим, эдийн засгийн тэнхим. 1991 онд социологийн тэнхим нь профессор Отхон Насангийн санаачилгаар үүсгэн байгуулагдаж 2000 оноос тус тэнхимд нийгмийн ажлын хөтөлбөрийг нээн нийгмийн ажилтныг бэлтгэж эхэлсэн.
Социолог, нийгмийн ажлын тэнхим болон Албаны бүгд найрамдах Герман улсын Мюнстрийн нийгмийн ажлын сургуультай хамтран хэрэгжүүлсэн нийгмийн ажлын сургуулийн хөтөлбөрийг хөгжүүлэх нь төсөл нь нийгмийн ажлын хөтөлбөрийг боловсруулж хэрэгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан юм. Социолог нийгмийн ажлын тэнхим нь өнгөрсөн 30 жилийн хугацаанд 1370 гаруй социологч нийгмийн ажилтан бэлтгэж төгсгсөн. Бакалаврын сургуультаас гадна нийгмийн ажил, социологийн чиглэлээр магистр, доктор гэсэн 3 төвшөнд сургалт, эрдэм шинжилгээний үйл ажиллагаа явуулдаг. Өнөөдөр тус тэнхимд 16 багш, нэг туслах ажилтан, нийт 17 хүний бүрэлдэхүүнтэй ажилладаг бөгөөд бакалаврын төвшөнд нийгмийн ажлын чиглэлээр 127, социологийн чиглэлээр 120 орчим оюутан, магистр, доктор буюу агсан төвшөнд 70 сурвалжигч тус суралцж байна. За Монгол Улсын их сургуулийн социологийн нийгмийн ажлын тэнхим бол 1991 онд байгуулагдсан ийм тэнхим байгаа. Ер нь социологийн шинжилгээ ухаан бол өөрөө хаана хүний эрх, хаана ардчлал, хаана ардчлалын үнэт зүйлс байна тэнд одоо хөгжиж дээгэрч явдаг ийм онцлогтой шинжилгээ ухаан. За Монгол улсад бол анхудаа социологийн шинжилгээ ухаанаар мэргэжлийн социологч бэлдсэн ийм академик институт байгаа юм. За социологийн шинжилгээ ухаан гэдэг маань өөрөө зарим судлаачид бол нийгмийн эмчтэй харьцуулж үздэг. Энэ бол нийгмийн гишүүдийг, нийгмийн системийн институтуудыг судалж тэдгээрийн одоо хөгжлийн нөхцөл байдал, хөгжлийн чиг хандлага энэ бүхнийг урьдчилан харж улс орноо хөгжүүлэх, төр засгийн бодлого, төр засгийн үйл ажиллагааг боловсруулах чиглэлийн одоо шинжилгээ ухааны үндэслэл бүхий мэдээллийг гаргаж өгч байдаг ийм социал шинжилгээ ухаан байгаа. Тэгэхээр нийгмийн ажилтан гэдэг бол юуны төрөнд нийгмийн сайн сайхны төлөө явдаг тийм ээ. Мэргэжлийн одоо зорилт бүлгүүдэд нийгмийн үйлчлэгийг хүргэдэг, нийгмийн бодлогыг төлөвлөдөг, нийгмийн донор гэж тодорхойлж болно. Үндсэндээ бол нийгмийн донор болохын хувьд нийгмийн ажилтнууд маань асуудал тулгараад байгаа, бэрхшээлтэй байгаа бүхий л одоо салбарт үйл ажиллагаа явуулдаг. Ийм дэд бүтцүүд бол нэгэнд үүсээд явж байна. Социологч бол зөвхөн Монгол төдийгүй ер нь дэлхийд бол социологийн шинжилгээ ухаан бол одоо байнга хөдөлмөр эрхлэлээр эрэлт хэрэгцээгээр бол эхний одоо 10-т багтаж явдаг. Тухайлбал 2020 оны QS World University Ranking байгууллагын судалгаагаар бол дэлхийн топ 10 шинжилгээ ухааны жагсаахад бол 6-д бол жагссан байдаг. За Монгол улсын хувьд бол манай социологч мэргэжлэр төгссөн оюутан бол нэгдүгээрт нь төрийн байгууллагуудад ажиллах боломжтой. Хоёрдугаарт нь хувийн хвшлийн бүх судалгаа шинжилгээ болон бусад байгууллагуудад ажилладаг. Мөн одоо эрдэм шинжилгээний байгууллагууд ихтэй сургуулиудад хөдөлмөр эрхлэх боломжтой. Түүнчлэн одоо иргэний нийгмийн байгууллагууд болон бусад төрийн бус байгууллагуудад ажиллагаа хийдэг. Үүний зэрэгцээ энэ мэргэжлийг сонгосон мэргэжлэр төгссөн хүн бол өөрөө ажил олгогч болж өөрөө ажлын байр бий болгох ийм боломжтой. Өөрөө энэ утгаараа бол социолог нь маш тийм хөрвөх чадвартай. Нийгмийн бусад нийгэм хүмүүлэг болоод байгаль технологийн шинжилгээ ухаануудын одоо суур зарчмыг онол арга зүйн одоо суур болж өгч за салбар дундын мэргэжил салбар дундын судалгаа шинжилгээ хөгжүүлэхэд бол их ажил бүтэлтэй байдаг. Манай тэнхимийн хувьд Монгол Улсын их сургуулийн хувьд бол нийгмийн ажил гэдэг хөтөлбөр маань бол үндсэндээ бол нэг юм хоёр чиглэлээр их тулгуурлаж үйл ажиллагаа явуулдаг. За эхнийх нь бол яг нийгмийн ажлын менежмент буюу бодлого төлөвлөлт гэсэн энэ чиглэлд бол сургалтын хөтөлбөр маань хичээлийн хөтөлбөрүүд маань чиглэгддэг. За хоёр дахь чиглэл маань өөрөө кейс менежер буюу яг тодорхой зорилттой бүлгийн хүрээнд нийгмийн ажлын үйлчлэгийг яаж үзүүлэх вэ тийм ээ. Үйлчлэгээ үзүүлэхдээ шинжилгээ ухааны гормыг буюу бие даасан шинжилгээ ухаан болохынхаа хувьд онол практикийн нэгдлийг хэрхэн хангах вэ гэдэг асуудал бол энэ мэргэжлийн хувьд нэм чухал гэж үздэг. Тэгэхээр нийгмийн ажил бол ажлын хөтөлбөр маань бусад хөтөлбөрүүдээс ялгаатай зүйл нь бол онол болоод практик хосолсон үйл ажиллагаанд суурилсан юм байдаг. Хөтөлбөр маань ч өөрөө одоо 3 төрлийн оюутнуудын хувьд бол 3 төрлийн дадлагтай танилцах дадлага байдаг, үйлдвэрлэлийн дадлага байдаг. За дээр нь мэргэжих дадлага гэсэн ийм 3 төрлийн дадлагын хүрээнд оюутнууд танхимаар авсан одоо энэ академик онлынхаа мэдлэгийг практик дээр тийм амьдрал дээр хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдэг энэ чадрыг бол эзэмшиж одоо төгсдгөөрөө манай энэ хөтөлбөр бол нэлээд их амьдралтай шууд холбоотой. Социолог нийгмийн ажлын тэнхимийн багш нарын эрдэм судлалын ажлын чиглэлийг авч үзвэл нийгмийн ялгуурлал, давхраа ажил,
нийгмийн зөрчил, хүүхэд хамгаалал, чөлөөт цаг, амьдралын хэв маяг, нийгмийн гаж үзэгдэл, гэмт хэрэг, иргэдийн улс төрийн оролцоо, ядуурл, шилжих хөдөлгөөн, нийгмийн ажлын менежмент зэрэг Монголын нийгэм тулгамдсан олон асуудлуудыг хамарч байна. Бакалавр болон магистрийн төвшөнд сургалт явуулахдаа сургалтын хөтөлбөрийг өнөөгийн нийгмийн бодит хэрэгцээ, шаардлагатай уялдуулах бодлогыг баримталж ирсэн юм. Тухайлбал социологч мэргэжилтэн бэлтгэхдээ нийгмийн бүхий салбарууд эдийн засаг, иргэний нийгэм, боловсрол, орон нутгийн хөгжил, удирдлагын зэрэг салбараар мэргэшүүлж байна. Түүнчлэн нийгмийн ажилтан бэлтгэхдээ гэр бүл, хүүхэд хөгжил хамгаалал, нийгмийн халамжийн үйлчилгээ, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хамгаалал, ядуурл, шилжин эрхстэй ажиллах зэрэг салбараар мэргэшүүлж байна. Социолог нийгмийн ажлын тэнхим нь Монгол Улсын их сургуулийн судалгаа шинжилгээний салбарын тэргүүлэх тэнхимүүдийн нэг болно. Социолог анх үүсэхдээ бол байгалийн шинжилгээ ухааны онлайн арга зүйр тулгуурлаж үүссэн байдаг. За одоо хөгжлийн явцад бол математик, статистик болон мэдээллийн технологи зэрэг бусад одоо шинжилгээ ухаануудын олд амжилтыг өөрсдийнхөө судалгаа шинжилгээнд өргөнөөр ашигладаг ийм шинжилгээ ухаан. Тухайлбал одоо энэ лаборатори бол социологийн танхимын социологийн мэргэжлийн оюутнуудын сургалт судалгааны түвшинс лаборатори байгаа. Энэ лабораторид бол оюутнууд маань мөн судлаачид маань өөрийнхөө судалгааны мэдээллийг боловсруулах, за мэдээлэлд дүн шинжилгээг мэдээлэл боловсруулахдаа одоо мэдээллийн технологийн томоохон олд амжилтуудыг ашиглах, түнчлэн одоо мэдээлэл боловсруулдаг SPSS, STATA болон чанарын судалгааны мэдээлэл боловсруулдаг өндөр хүчин чадал бүхий програмуудыг бол энэ лабораторид байрлуулсан. Энэ компьютерууд дээр одоо мэдээлэл боловсруулах ийм боломжтой байгаа. Үүгээр одоо социолог буюу бусад шинжилгээ ухаанаас их нийгмийн шинжилгээний онцлогтой мөн давуу талтай гэж хэлж болж байгаа. Тэгэхээр Монгол Улсын их сургуулийн нийгмийн ажлын тэнхимийг төгсөж байгаа, нийгмийн ажлын хөтөлбөрийг дүүргэж байгаа суралцагчдын хувьд бол үндсэн 6 чиглэлээр бол одоо цогц чадамжийг эзэмшиж одоо төгсдөг. За хамгийн түрүүнд бол ерөнхий нийгмийн ажил, за тэгээд нийгмийн ажлыг одоо цаашд хөгжүүлэгч, нийгмийн ажлын одоо нийгмийн үйлчлэгийг хөгжүүлэгч гэсэн энэ чиглэлээр мөн судлаач, за мөн одоо нөлөөлөгч гэдэг ингээд 6 үндсэн чиглэлээр төгсдөг ба. Тэгэхээр манай Монгол Улсын их сургуулийн нийгмийн ажлын хөтөлбөрийг төгссөн төгсөгчдийн одоо яг ажил эрхлэлтийн байдлыг аваад үзэх юм бол нийт төгсөгчдийн бол 3.1% нь бол ерөнхийдөө судлаач мэргэжлэр ажиллаж байна. За 4.1% нь бол ерөнхийдөө нөлөөлөгч буюу нийгмийн ажлыг хөгжүүлэгч чиглэлээр ажиллаж байна. Хүмүүсийн хөтөлбөрийг төгссөн нийгмийн ажилтнуудын хувьд бол бас янз бүрийн бүлгийн хүмүүстэй ажилладаг. Одоо нийгмийн ажилтан одоо кейс менежерийн үүргийг бол үүсгэж байна. Манай төгсөгчдийн хувьд бас нэг онцлог бол Монгол Улсын их сургуулийн нийгмийн ажлын хөтөлбөрийг төгссөн суралцагчд бол төгсөөд гарах одоо ажлын байран дээр гарахад бол эрэлт хэрэгцээ ихтэй байдаг. Тэгэхээр багш бидрээс бол ерөөхдөө бол одоо манай төгсөгчдийг бол ингэж хүлээсэн бидэртэй хамтарч одоо дадлага хийгээд дараа нь бол манай төгсөгчдийг ингээд өөрсдөө бэлдэж авдаг олон байгууллагууд байдаг. Тэгэхээр бид нар бол одоо манай төгсөгчд нийгмийн янз бүрийн салбарт одоо амжилттай ажиллаж байгаад нь бол баяртай байдаг юм аа. Энэ мэрэгчлэр суралцж байхдаа бол би ямар чадваруудад суралцсан бэ гэдгийг ингээд бас та бүхэнтэй хуваалцъя гэж бодож байна л да. Энд суралцж байхдаа социологч хүн гэдэг бол аливаа нийгмийг судлахдаа аль тал нь сайн, аль тал нь муу, аль ч талаас нь ингэж үнэлэлт дүгнэлт өгөх чадамжтай болсон байдаг. Тэгээ тэрийгээ бол би хэдийд мэдсэн бэхээр 2009-оос 11 онд Австралид бол Мельбурний их сургууль төгсөж байхдаа бусад хүүхдүүдтэй ингээ баг болоод ажиллаж байхдаа бол би энэ чадварыг бол энд сууж байхдаа бол эзэмшсэн байна гэдгийг ойлгосон. За түүнээс гадна манай одоо социологи мэргэжлэр төгссөн хүүхдүүд маань олон талбарт бол ажилладаг. Төрийн байгууллагуудад гэдэг дандаа бодлого боловсруулах, одоо яам тамгын газруудын бодлого боловсруулах, хяналт шинжилгээ үнэлгээний газруудад их байна. За олон улсын байгууллагуудад бол төслийн менежер, координатор, судалгааны албадуудад бол ажиллаж байна. За бизнесийн байгууллагууд сүүлийн үед одоо томоохон бизнесийн байгууллагууд жишээ нь Номин Холдинг, за MCS гэх мэтлэнгийн том бизнесийн байгууллагууд бол бүгд судалгааны албадуудаа социолог төгссөн оюутнуудыг бол авч ажилуулж байна. Яагаад социологч гэж? Яагаад гэвэл тэд нар хүнийг судалдаг. Яагаад социологч гэж? Яагаад гэвэл тэд нар тэр бизнесийн байгууллагын ашиг орлогыг нэмэгдүүлэхэд хин ямар бүлгийнхэн энэ одоо бизнесийн үйл ажиллагааг сайжруулахад хэрэгтэй вэ? Хэнийг бид нар судлах ёстой вэ? Хэнийг бид нар татах ёстой вэ гэдгийг тэд хэлж өгдөг. Үүгээрээ бол миний мэрэгжил бол маш гайхамшигтай гэж бол хэлэх байна. Тэгээд та өөрөө ер нь өөртөө итгэлтэй өөрийнхөө одоо явуулах гэж байгаа үйл ажиллагаанд ер нь судалгаа заавал хэрэгтэй шүү дээ.
гэж боддог. Тэгээд аливаа энэ зүйлийг аливаа нэг шийдвэр гаргахдаа судалгаа шинжилгээнд дээр үндэслэх ёстой гэж боддог болвол та энэ мэргэжлийг сонгоход бол алдахгүй гэж хэлэх байна. Ийм одоо нийгмийн ажилтнууд тийг бэлтгээд эдгээр одоо төгссөн оюутнууд маань одоо Монгол улсын өнцөг улам болгонд мэргэжлээ чиглэлээр одоо тийм ээ нийгмийн сайн сайхны төлөө хүч чадлаа зориулаад явж байгаад бол бид бол бас их бахархдаг. Антрополог, археологийн тэнхим, боловсрол, сэтгэл судлалын тэнхим, социолог, нийгмийн ажлын тэнхим, сэтгүүл зүй, олон нийтийн харилцааны тэнхим, улс төр судлалын тэнхим, эдийн засгийн тэнхим. Монгол улс 1960 оноос мэргэжлийн сэтгүүлч дотооддоо бэлтгэж эхэлсэн юм. Монгол Улсын их сургуулийн хэл түүхийн факультетийн хэл шинжилгээний тэнхимийн харайнд сэтгүүлчийн анги нэгдэж, жилийн дараа сэтгүүл зүйн тэнхим болон өргөжжээ. 1964 онд анхны төгсөлтөө хийн 30 хүнд мэргэжлийн диплом гардуулсан байна. Өнгөрсөн хугацаанд нийтдээ бакалаврын төвчний 1450 гаруй, магистр, докторийн зэрэгтэй 200 орчим сэтгүүлч бэлджээ. Манай төгсөгчид мэргэжлийн салбар бүрт амжилттай ажиллаж байна. Тус тэнхимийн багш нар 1999 онд Соросын сангийн дэмжлэгтэйгээр Америкийн нэгдсэн улсын Миссуригийн их сургуульд туршлага судалсны үндсэндээр сэтгүүлч мэргэжлийн стандарт боловсруулж 2003 оны 12 дугаар сард стандарт хэмжил зүйн үндэсний зөвлөлийн хурлаар батлуулсан билээ. Энэ стандартыг 2004 оноос сэтгүүлч бэлтгэдэг ихтэй сургуулиудад мөрдөж эхэлсэн нь манай орны түүний дотор Монгол Улсын их сургуулийн сэтгүүл зүйн сургалтын чанарыг шин шатанд гаргахад үнэлж баршгүй үүрэг гүйцэтгэсэн юм. Орчин үеийн мэдээллийн нийгмийн онцлог, хэрэгцээ шаардлага тохирсон мэргэжилтэн бэлтгэх зорилгоор сургалтын агуулгын шинжилгээг шат тараатайгаар тогтмол явуулан 2013 онд сэтгүүл зүй хөтөлбөрөө магадлан идэвхжүүлж 2015 онд хөтөлбөрийн бүрэн шинжилэл хийсэн. Сэтгүүл зүйн бакалавр, магистр, докторийн 3 төвшөнд одоогоор 230 гаруй суралцагч суралцж байна. Нийт 10 багш профессор сэтгүүл зүйн сургалт судалгааны үйлчлэгийг та бүхэнд үзүүлж байна. Сэтгүүл зүйн хөтөлбөрт суралцсанаар сэтгүүл зүйн онол, түүх, практикийн өргөн мэдлэг олж авахаас гадна хэл мэдээллийн байгууллагын нийтлэл нэвтрүүлгийг бэлтгэх, боловсруулах арга зүйд суралцж өндөр түвшинд бэлтгэгдсэн сэтгүүлч хэвлэл мэдээллийн ажилтан болно. Сэтгүүл зүйн хөтөлбөрийн төгсөгчд маань зөвхөн хэвлэл мэдээллийн салбарт сэтгүүлч, редактор, тоомчийн ажил хийхээс гадна суралцах хугацаанд PR, олон нийтийн мэдээллийн хэрэгслийн реклам, олон нийтийн харьцах ажил гэх мэт чиглэлүүдээр мэргэшин суралцж болдог бөгөөд төгссөний дараа бол төр төрийн байгууллага, олон улсын байгууллагын ажлын байр гараад ажиллаж болдог. Сэтгүүл зүйн бакалаврын хөтөлбөрт суралцагчид маань 4 жилийн турш 120 кредитийн хичээл судлахтаа дадлагын хичээлүүд маш их ордог. Тухайлбал практик сэтгүүл зүйн 1, 2 дэд хичээлүүдээр нийтлэл нэвтрүүлгийн төрөл зүйлсийг хэрхэн яаж бэлтгэж боловсруулах вэ гэдгийг суралцдаг. Үйлдвэрлэлийн дадлага, танилцах дадлагыг хэвлэл мэдээллийн байгууллагууд дээр очиж сэтгүүлчийн үйл ажиллагаатай танилцдаг. Мөн 3, 4-р төвшөнд суралцж байгаа оюутнууд маань практик сэтгүүл зүйн 2 хичээлийн хүрээнд маргаашийн сэтгүүлчд өнөөдөр бичиж байна гэсэн цуврал номыг гаргаад өдгөө 10 жил болсон байна. Хэвлэл мэдээллийн редакцуудад очиж үйлдвэрлэлийн болон танилцах дадлага хийхин зэрэгцээ манай суралцагч оюутнууд реклам, PR-ын чиглэлээр мөн мэргэшин судалгаа шинжилгээний ажил хийж эрдэм шинжилгээний болон бусад уралдаан тэмцээнд оролцдог. Сэтгүүл зүй олон нийтийн харилцааны тэнхимийн багш нар сэтгүүл зүйн тодорхой чиглэл, асуудлаар нарийн мэргэшиж, салбарын бүх талыг хамарсан 200 гаруй сурах бичиг, гарын авлага, нэг сэдвт зохиол хэвлүүлж, эрдэм шинжилгээ судалгааны 450 орчим өгүүлэл гадаад дотоодын мэргэжилтнүүдийн сэтгүүлчдэд нийтлүүлээд байна. Эдгээр бүтээлүүд нь Америкийн нэгдсэн улс, Оросын холбооны улс, Бүгд найрамдах Хятад ардын улс, Япон, Казахстан зэрэг оронд хэвлэгджээ. Олон улсын редакцийн зөвлөл бүхий сэтгүүл зүй эрдэм шинжилгээний бичиг нь салбарын сүүлийн үеийн хөгжлийн чиг хандлага, онол, түүхийн төрөл бүрийн судалгаануудыг багтааж чадсан мэргэжлийн тэргүүлэх сэтгүүл юм. Монгол Улсын их сургуулийн сэтгүүл зүй олон нийтийн харилцааны тэнхимд суралцсанаар дараах ур чадварыг эзэмшинэ. Олон нийтийн мэдээлэл, нийтлэл, нэвтрүүлгийн бүх төрөл зүйлээр бүтээж төрөх, боловсруулах дадлал.
Мэдээлэл, сэтгүүл зүйн бичлэг, нийтлэл, нэвтрүүлгийн ур чадрын үндсийг бүрэн эзэмшиж, бичиг соёлын өндөр ур чадвар. Монгол хэлний бичгийн найруулах, боловсруулах, хянан засварлах, ярианы илэрхийллийн өндөр чадвар. Реклам, сурчлагын бүх төрөл, хэлбэрээр бүтээж туурах чадвар. Олон нийтийн харилцааны аливаа үйл ажиллагааг явуулж чаддаг ажлын үндсэн арга барил. Нийгэм улс төр, эдийн засгийн үйл явдал, үзэгдэл, асуудал, баримтад түн шинжилгээ хийх чадвар. Нийгэм олон нийтэд мэдээлэл түгээх, ёс зүй, соёлын хэм хэмжээг эзэмсэн түүнийг дагаж мөрдөх чадвар. Олон нийтийн мэдээллийн хэрэгслийн тэнхимийн бүх үйл ажиллагаа арга зүйг бүрэн эзэмшиж, үйл ажиллагаанд хэрэглэх чадвар. Ажлын байр ажил олгогчдын төлөөлөл. Телевизийн сэтгүүлч, таймч, редактор, найруулагч, сурвалжлагч, нэвтрүүлэгч, хөтлөгч, продюсер. Төрөл бүрийн давтамжтай сонин, сэтгүүл, мэдээллийн сайтуудад сэтгүүлч, сурвалжлагч, редактор. Төрийн байгууллагуудын хэвлэл мэдээллийн албад хэвлэлийн төлөөлөгч. Зар сурталчилгааны агентлаг, маркетингийн зөвлөх үйлчилгээний компаниудад копирайтер, рекламны менежер. Нам, улс төрийн хүчин, улс төрчдийн хэвлэлийн төлөөлөгч, бие төлөөлөгч, PR менежер. Иргэдийн мэдих хэрэгэд үйлчилж, олон нийтийн өмнөөс төрийн үйл ажиллагаанд хяналт тавьж, нийгэм, улс төрийн үйл явц дахь олон ургалж байр суурийг илэрхийлж байдаг нь энэ мэргэжлийн онцлог бөгөөд мөн чанар юм. Мэдээлэл харилцааны технологийн дэвшил хурдтай өрнөхийн хэрээр мэргэжлийн сэтгүүл зүй, чанартай хэвлэл мэдээллийн хэрэгцээ шаардлага өснө нэмэгцээр байна. Антрополог, археологийн тэнхим, боловсрол, сэтгэл судлалын тэнхим, социолог, нийгмийн ажлын тэнхим, сэтгүүл зүй, олон нийтийн харилцааны тэнхим, улс төр судлалын тэнхим, эдийн засгийн тэнхим. Боловсрол сэтгэл судлалын тэнхим нь бакалаврын зэрэгтэй мэргэжлийн сэтгэл судлаач, түнчлэн сэтгэл судлалын болон боловсрол судлалын магистр, доктор бэлтгэх шаталсан сургалтуудыг хэрэгжүүлдэг улсын хэмжээний суурь тэнхим сэтгэл судлалын шинжлэх ухааны сургалт судалгааны гол төв юм. Боловсрол сэтгэл судлалын тэнхим нь 1954 оны 7 дугаар сарын 25-нд сургууль хүмүүжүүлэх ухааны тэнхим нэртэйгээр байгуулагдсан. 1992-оос 1993 оны хичээлийн жилээс сэтгэл судлалын салбарыг шинээр нээн анхны эсэлтэд авч сэтгэл судлаач, сэтгэл судлалын багш мэргэжилтэн бэлтгэж эхэлсэн юм. 2001-ээс 2002 оны хичээлийн жилээс боловсрол судлал, сэтгэл судлалын салбараар магистр, докторийн төвчний сургалт зохион байгуулж, олон залуу судлаачдыг бэлтгэн ажиллаж байна. 2014-өөс 2015 оны хичээлийн жилд сэтгэл судлалын бакалаврын мэргэжлийн хөтөлбөрөөр боловсролын магадлан итгэмжлэх үндэсний зөвлөлөөр магадлан итгэмжлүүлсэн. 1996-аас 2020 оны хооронд нийт 618 сэтгэл судлаач бэлтгэн гаргажээ. Тус тэнхимийн төгсөгчид улс орны өнцөг булан бүрд амжилттай ажиллаж байна. Одоогийн байдлаар сэтгэл судлалын мэргэжлэр 284 оюутан бакалаврын төвшөнд суралцж байна. Агсан төвшөнд буюу сэтгэл судлалын докторийн төвшөнд 25, магистрийн төвшөнд 104, бэлтгэл докторийн төвшөнд 12, бэлтгэл магистрийн төвшөнд 102 хүн суралцж байгаа бол боловсрол судлалаар докторийн төвшөнд 67, магистрийн төвшөнд 61 хүн суралцж байна. Тэгэхээр сэтгэл судлалын мэргэжилтэн гэдэг маань хүний сэтгэл зүйд шууд нөлөөлж болохоос аргачлалыг суралцдаг. За хүний сэтгцийн мөн чанар, биеэ авч явах байдал, зан үйл, сэтгэлийн хөдөлгөөн зэргийг судалдаг онцлогтой салбар юм аа. За манай тэнхим маань 14 багштай. За үүнээс 2 зөвлөх профессор, 6 дэд профессор, за тэгээд багш татлагчч багш нар гэсэн ийм бүрэлдэхүүнтэйгээр ажиллаж байгаа. Сэтгэл судлалын салбарын нэг онцлог даваа тал нь юу гэхээр хүний байр байгаа байдал, хэлж ярьж байгаа, сууж байгаа, тохио зангаа зэрэгээс эхлүүлээд хүний мөн чанарыг одоо унших гэдэг юм уу те ийм боломжтой гэдгээрээ сонирхолтой салбар юм. Жишээ нь одоо бидний одоо сэтгэл судлалын нэг үздэг хичээл одоо психографлог буюу бичгийн ивэр хүнийг таних ухаан гэж ийм салбар байдаг. Тэгэхээр яг энэ салбарыг та бүхэн оюутан болж ирснээрээ сонгоод үзэх боломжтой. Тэгэхээр энэ одоо чадварыг эзэмшээд энэ хичээлийг сайн судлаад эхэлвэл та бүхэн хин нэгний бичиж тавьсан одоо бичгийг ингэж ерөөхдөө хараад за та бол ер нь нээлттэй хүн юм байна, ийм юм хийж чадах юм байна гэх мэтэр нөгөө хүний зан үйл, сэтгэл хөдлөлийн талаар сэтгэл зүйн далдад нь нуугдаж байгаа тэр хүчин зүйлийн талаар тайлбар өгөх боломжтой болно. Тэгэхээр энэ бол бидний одоо юу гэдэг бакалаврын хөтөлбөрөөр одоо олгож байгаа нэг л чадвар нь. Тэгэхээр ийм байдлаар бид нар 60 гаруй сэтгэл судлалын хичээлүүдийг судлаад үзэх боломжтой.
Тэгэхээр сэтгэл судлалын судалгааны аргууд бол маш олон арга байдаг. Тэр дундаа манай танхимд байдаг энэ тоног төхөөрөмжүүд маань бол яг туршилтын аргуудыг ашигласан энэ тоног төхөөрөмжүүд байдаг. Тэгэхээр энэ монитор, за энэ бүх тоног төхөөрөмжүүд бид нар нийтдээ 50 гаруй туршилтын сэтгэл судлалын туршилтуудыг хийх боломжтой байдаг. За энэ манай мэрэгжлийн танхимын оюутнууд маань бол эхлээд өөрсдөө бие даан энэ төхөөрөмжүүдээр ажиллаж өөрсдийнхөө хариу үеийн хугацаа, за тэгээд сэтгэл хөдлөлийн доктортой байдал, дээрээс нь ой тогтоолтын багтаамж, анхаарал төвлөрлийн багтаамж зэрэг өөрсдөө энэ туршилтын төхөөрөмжүүдийг ашиглаад оюутнууд маань мэдэх боломжтой байдаг. За үүний цаашаа болохоор төгсөлтийнхаа ажил, судалгааны ажилдаа бас эдгээр төхөөрөмжүүдийг ашиглаж нийгэмд хүртээлтэй, за бүр цаашлаад маркетинг, бизнесийн салбарт бас хэрэгтэй байж болох тийм ээ. Яг ямар өнгөн дээр хүмүүс худалдан авалтаа маш хурдан хугацаанд хийдэг, ямар орчныг бүрдүүлснээрээ тэр хүний шийдвэр гаргалтанд нөлөөлж болтын зэрэг бүх тэр одоо судалгааны үр дүнгуудыг бид нарын туршилтын төхөөрөмжийг ашиглаж хийдгээрээ бол манай танхим маш гонцлогтой байдаг байгаа. Тэгээд энийг бол оюутнууд өөрсдөө бие даан хийх, эсвэл багшийнхаа зааварчилгааны дагуу хийх олон төрлийн боломжуудыг бол бүрдүүлсэн байдаг. Монгол Улсын их сургуулийн боловсрол сэтгэл судлалын танхимд суралцсанаар дараах ур чадварыг эзэмшинэ. Сэтгэл зүйн үзэгдлийг хувь хүн, бүлэг, нийгмийн хүрээнд тодорхойлж тайлбарлах онлын мэдлэг, судалгаа, шинжилгээ хийх чадвар. Танин мэдхүүн процесс, сэтгцийн шинж, сэтгцийн байдлыг онцлох, тодорхойлох чадвар. Хүүхэд, насан туршид, байгууллага, хамт олон, бүлгийн болон ганцаарчилсан сэтгэл зүйн тусламж үйлчилгээг үзүүлэх чадвар. Аливаад шинийг илэрхийлэх, санаанчлахтай, бүтээлч хандах чадвар. Хамтран шүүн хэлэлцэх, асуудал шийдвэрлэх, багаар ажиллах чадвар. Ажлын байр, ажил олгогчдын төлөөлөл. Бизнесийн байгууллага, судалгаа шинжилгээний байгууллага, боловсролын байгууллага, шүүх, цагдаа, онцгой байдлын алба, эмнэлэг болон сэтгэл зүйн зөвлөгөө, үйлчилгээний төвүүд. Олон улсын болон хүмүүнлэгийн байгууллага. Боловсролын болон сэтгэл судлалын шинжлэх ухааныг сурчлан түгээх, шинжлэх ухааны онлын болон судалгааны ажлын үр дүнг амьдралд хэрэгжүүлэх зорилгоор байгууллага хамт олонд сургалт зохион байгуулах, хувь хүн, бүлэг хамт олонд сэтгэл зүйн онцлогоо судалгаа хийх, мэргэжлийн зөвлөгөө өгөх, олон нийтийн мэдээллийн хэрэгсэл, өдөр тутмын сонин сэтгүүлд ярьцлага өгөх, нийтлэл хэвлүүлэх зэрэг олон төрлийн үйл ажиллагааг явуулсаар байна. Тэгэхээр зөвхөн сэтгэл судлалын бакалавр биш, манай Монгол Улсын их сургуулийн боловсрол сэтгэл судлалын танхимд бол сэтгэл судлалын бакалавр, сэтгэл судлалын магистр, сэтгэл судлалын докторийн хөтөлбөрөд хэрэгждэг. За мөн багш, заах арга зүй, за мөн мэргэжлийн дидактикийн чиглэлээр суралцж байгаа суралцагчдад зориулсан боловсрол судлалын магистр, боловсрол судлалын докторийн хөтөлбөрөд бас хэрэгждэг. Тэгэхээр манай Монгол Улсын их сургуулийн боловсрол сэтгэл судлалын танхим нь ер нь бол их түүхэн уламжлалтай танхим гэж ойлгож болно. Яагаад түүхэн уламжлалтай гэж байгаа вэ гэхээр жаахан дээхэн үед бол Монгол Улсын их сургуулийн бүх ангид улсын шалгалт авдаг байсан. Боловсрол судлалаар. Тэгэхээр тэр улсын шалгалтыг бол манай танхимаас зохион байгуулж оролцож, идэвхтэй оролцож авдаг байсан. За одоо бол бид нар энэ уламжлалаа хадгалаад ихтэй сургууль багшлах эрх олгодог одоо курсыг бас манай танхимын дээр хичээлдэг. Тэгэхээр суралцж байгаа оюутнууд, багшийн ангаар суралцах оюутнууд төгсөөд бас энэ сургацсан курсэд суралцаж ихтэй сургуулийн багшийн одоо багшлах үйл, дидактик, сэтгэл зүйн талаар мэдээллийг авах боломжууд байж байгаа. За тэгэхээр манай танхим бол өөрөө сэтгэл судлалын мэргэжлийн багш нараас гадна боловсрол судлалын багш нар, за дээрээс нь согог судлаач, нарийн мэргэжлийн багш нар зэргийн оролцоотойгоор олон талын сэтгэл судлалын холбогдох ухаануудыг бас таниулах оролдлого хийж хөгжиж яваа ийм салбар. Манай мэргэжлийн нэг онцлог нь юу гэхээр хүнтэй ажилдаг учраас хүний хаана ажиллаж ин тэр салбар болгонд сэтгэл зүйчийн мэдлэг шаардагддаг. Жишээ нь улс төрийн сэтгэл зүйч ажиллаж байна, байгууллагын сэтгэл зүйч ажиллаж байна. За эрүүл мэндийн сэтгэл зүй, спортын сэтгэл зүйч гэх мэтээр сүүлийн үед бол хэрэгтэй байгууллага салбар болгонд сэтгэл зүйчийн эрэлт хэрэгцээ өсөж байна. Тийм учраас сэтгэл зүйчийн сэтгэл судлалын мэргэжлийг сонгосноор магадгүй та бүхэн хүн хаана тэр салбарт ажиллах боломжууд бүрдэж байгаа. Тэгэхээр энэ салбаруудад бид яаж ажиллаж болох вэ гэхээр сэтгэл судлаач гэдэг мэргэжилтэд хавсраад хүний нөөцийн мэргэжилтэн, за менежер гэх мэт ажлуудыг бол хөрвж хийх боломжууд сэтгэл судлаачдад илүү болдог. Монгол Улсын их сургуулийн шинжлэх ухааны сургууль